Монгол Улсын засгийн газраас малчрагд хүргэхт хүчит тэжээлийн тусламж эхний цаг Баяхангөр аймагт орж ирлээ. Монгол Улсын засгийн газар өвөлжилд хүндэрсэн 5 аймаг 74 сумын 45 мянга гаруй малчин өрх тус бүрд 300 мянга төгрөгтэй тэнцэх хэмжээний хүчит тэжээлийн тусламжийг үзүүлэхээр шийдвэрлсэн. Хөрөнгийг Дэлхийн банкнаас хүнсдэй аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамд хэрэгжүүлж байгаа мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх төслөөс гарах харуулсан юм. Өвөлжилд хүндэрчүү аймагуудын малчрагд туслах үг ажлын санхүүжилтийг олго зохион байгуулахад улсын хурлын дарга Зандар Шатрын чухал хувь нэмэр орсон бөгөөд Говьалтай, Өмнөгов, Баяхангөр, Өвөрхангай, Дундгов аймгийн зарим сумын болон отроор яв малчин өрхөд хүчит тэжээлийг хүргэх юм. Энэ хүрээнд Баяхангөр аймгийн малчрагд хүргэх хүчит тэжээлийн эхний цаваа 2021 оны 1-р сарын 11-ний өдөр аймгийн төвд орж ирлээ. Нийт 200 тонн тэжээл атсан 6 машины эхний цаваг аймгийн засаг даргын урлагчийн 2 холбогд халбны хүмүүстэй тосон авсан юм а. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ нийт малчин өрхөдтэй дэлхийн банкнаас санхүүжүүлсэн тусламжийн тэжээл ирж байна. Баянгор аймагт мэн ирж байна. За энэ бол эхний цаваа ирлээ. За энэ цаваа маань одоо ирж байгаа нь яг цагаан үеийн олсон маш том тусламж байгаа маа. За энэ тусламж бол малчин өрхөд бол хамгийн нэн төрүн шаарлагтай байгаа. Ялангуяа Баянгор аймагт нийт одоо 80% нь одоо засан бүрхүүлтэй байгаа. Нийт 12,900 гаруй малчин өрхөд бол хамгийн толгомцсон асуудал байсан. Малын тэжээлийн асуудал орж ирж байгаа гэх баяртай байгаа. За энийг л одоо Монгол Улсын засгийн газар хурлын дарагтаа их баярлж байна. Малчин өрхийн хөвнөөс бол бас баярлаа гэж хэлэх сай бид нар хэлэхтэй гэж бодож байгаа. Баяхангөр аймагт нийт 3.1 тэрбум төгрөгийн өртөг бүхий хүчит тэжээлийг энэ оны 4-р сарын 1-ний дотор ирүүлэхээр засгийн газар хүнсдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас төлүүлсэн бөгөөд ирсэн тэжээл бүрийг Баяхангөр аймгийн Үлзэт, Богод, Жинст, Баянлег, Баянгов, Баянцагаан, Баяндар, Шинжэст, Баацагаан, Бөмбөр, Бууцагаан, Баянболог, Хүрээмарал, Гурван Болог, Заг, Жаргаланд, Галууд, Баянөвөө, Эрдэнцэгт, Баяхангөр гэсэн нийт 20 сумын 12,937 малчин өрхөд цаг алдалгүй шуурхаа хүргэхээр аймгийн онцгой комиссаас томилсон ажлын хэсэг болон хүнсдэй аж ахуйн газраас зохион байгуулалт төлөвлөлтийг хийж байна. За Дэлхийн банкны тусламжаар малчд маань хүргэж ирж байгаа энэ тэжээл гол нь одоо малчдад энэ хүнд цаг үе тэрхтээ уурагжуулсан багсрамал тэжээл хүргэж ирж байгаа. Уурагжуулсан гэдэг маань бол төрөл бүрийн будаа эрдэс тэжээлээр юм баяжуулсан ер нь бол ядарсан энэ хүнд цагт бол одоо хамгийн шаардлагатай тэжээлийг хүргэж ирж байгаад одоо мал аж ахуйн мэрэгчлэн хөдөөж хан байгуулгын хамт олон бид бүхэн баяртай байна. Энэ ажлыг одоо бид 2 сарын 1-ээс авахлаа 4 сарын 1 хүртэл зохион байгуулах учиртай. За сумдад хүргээд сумдууд маань одоо малчдаа хүргэх отор нүүдэлд одоо гадны аймаг сумын нутагт явж байгаа бүх малчдаа хүргэх энэ ажлыг зохион байгуулах ийм ажлыг бол бид хэрэгжүүлэх ёстой болж байгаа.